За сайн бацхан уу. Агляд подкастын ха шинэ дугаарт тавтай морил. За өнөөдөр бид Nomio-тэй оролцож байгаа. Knowledge Diary number 2. Номер 2 тэгээд англиар ярьчихсан аа. Болчлоо ер нь зүгээр ярмаар байгаа сэдвээ гоё монголоор хай тайлбарламаар болохоо. Бид дараа өөр нэг англиар ярих сэдвээ гэхдээ бодоод олцсон. Тэгээд тэр талаараа ярина. За Nomio-г танилцуулъя. Манай Сиднейд амьдардаг яг бид хоёр бит хэд ирээд яг л адилхан хугацаанд ирсэн тий. Тэгээ анх ирээлэг найзлал танилцал явсан. Аа. Тэгээд одоогийн метаар маркетинг ха чиглэлээр энд нэг газар ажиллаж байгаа. Тий, нэг коллежид ажиллаж байгаа. Сайн байцгаана уу гэж. Сайн. Ахиад гэж үгүй эндээс нэ. Намаа байна. Нэмишүрэ хоёр. Питер нэрээ бас нэг мүднавгийн подкаст хийж үтсэн тий. Тий, байж байгаа л да тий тэр. Өгн байгаа. Гэхдээ ерөөсө линкээ нэгч хүмүүс нөгөө цацаж эхлэегүү нэгч юм хийж үзээгүү. Гэтэл лого маань надад амар таалагддаг. Амар гоё логотой. Mood now гээд maybe coming soon. Who knows? Да. How was your week? Аа, энэ талаа нөгөө дэжиг өнгөрчлөө. Гэтэл амар хурдан өнгөрөөд байна. Тин гэрээсээ ажиллаж байгаа ихний 7 хоног амар ингээл удаан өнгөрөөд байгаасахгүй юу? Тэгсэн чинь одоо бүр энэ 7 хоног бүр нэг мэтч дөрөвдөгдөр нэг мэтгэл өдрийн 3 цаг 4 цаг болсон. Нэг мэтгэл 4:20 болсон. Тэгэл оо одоо 40 минутын дараа дуусчих юм шиг. Цаг бүр амар хурдан өнгөрөөд байгаад нь би нэг сонин гайхаад өгөнд гэртэ байгаа юм чинь гэж бодоод амар удаан өнгөрөх хэрэг гэж бодсаахгүй. Гэтэ ин хэм бэлээ. Би л одоо гэж бодсон. Гэрээс ажиллахаар яалчгүй арай илүү цаг хийх юм ч юм уу их юм шиг санагдсан. Нөгөө трейн л үч юм уу те ямар нэг автобус руугаа яарахгүй ажил тараад за тэдэм надад болохоод ингэнийг ингэж яарахгүй байгаа болохоор би бол жоохон хит ер нь өдөрт нэг 30-аас 40 минут цаг маг илүү суучихдаг. Би ажил яах гэж. Манай ажил бол нөгөө international student college болохоор одоо нөгөө энэ юунаас болоо коронавирусаас болоод амар багассан ажил ер нь бол тэргээд аваад ажил багасчингууд ингээд ер нь бол ажлын ачаалбар хамаагүй багассан тийм болохоор би бол нэг их яахгүй. Харин ч баг ингээд мунчууд байгаа юм шиг санагдаад байгаа гэхгүй. Гэвч чисэн амарч авах хэрэгтэй. Номоо миний мэдх за баг цорын ганц хүн гэхгүй. Баг хэдэн жил нэгч сектэй те нөгөө өвдлөө гэж ажиллаас тасалдгүй ч юм уу. Ядраад би болохоор өөр амарч тэгдэх байхгүй. Кэнтэй ажилласнаа. Оо миний одоо mental health те сэтгцэн эрүүл мэнд маань жоон болохгүй байна. Би нэг өдөр амарх хэрэгтэй. Гламер тэгдэх ч юм уу. Яг би үнэхээр би өвдөг байсан ч амар ч юм өвдөд тэгдэх талтаа тэнгууд намайг болохоор хэрэг тэгдэв те. Бүрээм хариуцлагатай санагдаад байдаг надад бүр. Тэгээ баг ахаас хойш 10 жил ер нь их сургууль дахад би ер нь хичээл яг юм санаатай хүүхдүүд аамаар ингээл хичээл бичлээ. Вирусын хичээлээ тасна гэдэг бол миний хувьд бол аамаар байж болохгүй зүйл ч юм уу. Тэгэхгүй одоо хичээл дээр үр бүтээлгүйсэн чи би бүр тэр хичээл дээр очиад ирцээ бүртгүүлэх нь миний хувьд бол аамаар чухал юм шиг. Тгээс сурцсан болохоор хичээлээ таслах юм уу ажиллааг ингээд бүр яг ч өөх гээд бүр ингээд өвдөөд л хөвтэйгүү ажиллаа таслах юм бол тэр бол бүр аамаар хэцүү зүйл. Гэтэ одоо сурж байгаа одоо ингээд худлаас тэм болгож болно шүү дээ. Ер нь л одоо сурж байгаа. Гэхдээ урд нь бол тийм байсан. За за. Knowledge diary гэж ааш тээ. За энэ талаа нөгчний сурсан. Яг энгийн хөрхэн жижиг юм надад сурсан. Гэхдээ тэд нар маань бүгд энгийн нэрээ ингэж зарагцсан. Энгийн юм жижигэн байх тусмаа бидний амьдралд амар гоё нөлөө жижиг сажиг юмнууд ингэ нү жижигэнгээд анзаарахгүй яваад тоохгүй ажиснаг хэрэгжүүлээд үзэнгүүт амар том үрдүнтэй ч юм шиг. Тэгэхээр бас нөгөө жижиг юмнуудыг аа энэ яг гоо нэг байж л байдаг гэлтэй нэг take for granted тэгж авах хэрэггүй юм шиг санагдсан. Тэг минийх бас амар гурван бичингээ сонсолбор оо so cute гэж бодож магадгүй амар гурван тийм ингийн юм аа. Дээрэс нь одоо ингээл чиний энэ талаар яг сурсан юм гэлтэг хүмүүд хүн яг надад юу байгаа ингээл ингээд ботхор заримдаа орж ирэхгүй ч юм шиг те. Тийм байгаа. Тэгээ дээрэс нь энэ амар том сонсогдчихж магадгүй те. Зарим хүмүүс би угаасаа ч үл сурдгүй штэ эсвэл би юу ч мдэггүй штэ гэж бодож байгаа гэж магадгүй. Гэхдээ та яг ингээд өөрийгөө ухаад үзэх ч юм уу те. Зүгээр нэг жижигхэн шин зүйлийг л мэдсэн байх чинь шинэ зүйл сурсан гэдэгтээ тооцож болно шүү гэдэг нь бас сайн хэлэх хэрэгтэй бах те. Тэгэхгүй хүмүүс болохоор ингээд аа энэ хүмүүс сурсан гэж юм гэж бодонготой би юу цураагүй сурдгүй ч юм уу те. Нэг амар том зүйлээр сэтгэхэд тэгт магадгүй зүгээр нэг шинэ аппликейшн олж мэдсэн тэр зүгээр шинэ зүйл сурчиж байгаа байхгүй. Тэрийг мэдчихээ мэдж байгаа гэдгээ мэдж яхих нь амар чухал. Бас мэдхгүй байгаагаа мэдхгүй мэдж яхих нь бас амар чухал очиж байгаа байхгүй. Тийм яг юм. Тэгээд нүний тархиа чанаа сувгаа солих юм шүү. Одоо чинь ингээд дэлгүүрт ингээд за би
шинэ жилд орох гэж байгаа. Гэтэл би энэ жил улаан палаач хүмүүс мөрөн гэл тий. Тэр ингээд дэлгүүрээр явахдаа эхний ээлж нь улаан палаач гэл ингээд хайгаал амар хугацаа шаарддаг шүү дээ тий. Тэгээ ингээд нилэн хэсэг нэг 20 30 минут хэсний дараа нүд бүр ингээд өөрөө зүгээр ингээд лангууг тэрчгээр нь харангуй шууд улаан палаач шууд энд тэнд энд байгаа ингээд шууд өөрөө ингээд тодруулаад харуулд чи чинь тэгдэг уу яг юм хайж байгаа юм чинь яваанд ингээд шууд өөрөө ингээд тодроод ирдэг. Тэр тарих тийм хийгээд байгаа хгүй бид нар өөртөө мэдгүй байхад. Тэгэхээр заавал ингээд амар том юм сурсан за юу сурлаа мурлаа эсвэл заавал хичээлд сууж сурсан биш. Зүгээр ингээд эхний ээлжинд битори яриаг сонсноо. Магадгүй хүмүүс шоолж магадгүй. Ёо ийм юм сурчаад хоорондоо ярьснаа подкаст хийцэн байна гэд. Магадгүй тэр хүмүүс тийг санагдаж магадгүй те. Тийм тэгж санагдах юм бол та нар шоолоод найз өдрөө гашиллээ. Тэгээ хамт инегээрээ. Тэгээд яванда тэтэй гэх юм бол хүмүүс бас яг зөв жижиг юм сураад тэрийгээ бас гоё үр дүнд хүрч болох юм байна гэдэг юм ихэх. Аа. Гэж бодож байна. Тэгээ sharing is caring always. I care for you babe. За би ингээ намайтай амар маягтай болдог байгаа. Ойлгороо гэж. Тийм. Яг ер нь хамтаа ингээ яа ч юм намайтай хар амар цаанаасаа дайчихдаг байгаа. 101 200 өөрхөр байдаг. Тийм. Тэгээд байдаг. За за. Амар их юм ярьчлаа. За. За би эхэлж хэлэх үү. Миний хугаас амар чичгэн хөөрхөн энгийн little cute. За. Гэрээсээ ажиллаж эхэлсэн. Одоо ингээ яалтчгүй бидний амьдралын хэм маягт өөрчлөлт орсон. Тэгээ гэрээсээ ажиллаад байгаа. Аа тэгээд эмоцл орсон байгаа болохоор эхэндээ бол энэ гэрээс ажиллах эсвэл одоо энэ коронавитой холбоотой юм яалтгүй яригдаад байна л да амир хэцүү тий яалтгүй яригдаад яригдахаас гарцаагүй байдал хүргээд байна гэж тий тэгэхээр sorry би дахиад жоохон коронавитой яг коронавич биш л тий тэг зүгээр энтэй холбоотой гэрээс ажиллах хэлсэн чинь эхэндээ би эхний 7 хоног excuse me жоохон стрессэн баггүй яагаад гэвэл гараас яг юм гарахгүй ажил их байгаад тэгээд яах уу гэж жоохон хайж үзсэн. Тэгсэн чинь нэг подкаст сонсоод тэгээ тэрэн дээр болохоор юм нөгөө номын зохиолч нар бүгдээрээ орж байгаа. Тэгээд яг хитгэн нэг хүн гээд өөрийнхөө нэг жижигэн зөвлөгөө хэлээд тэгээд тэд нар чинь ингээд дэлхийд бестселлер болсон ном юм зарсан. Тим номын одоо тим хүмүүс ааш штэ. Тэгсэн мэтлээ тэдний зөвлөгөө ч гэсэн амар хөрхөн жижигэн. Нэг хүний хана гэсэн чинь зөвхөн гэрээсээ ажиллахдаа нэг аягнаас л цайгаа уудаг. Цай муу сайн муу уудаг. Тэгээд тэр аягнаас л ухаараа би ажлаа хийх ёстой гэдгээ тархин гэж цаанаасаа бүр автоматар мэдсэн. Тэгээд ажлынхаа бус цагаараа өөр мөр аянда удаг. Гэтэнгүүт бид нар сонсоор амар чичг юм шиг мөртлөө цаанаа бидтрийн тарих тим юмар л удирдахдаад байгаа хгүй. Банк хийдэг юмар л удирдахдаад. Гэсэн чинь нэг хүн болохоор яг юм тусдаа өөр хувц өмсдөг гэж байгаа. Яг нэг ажилд явах чам шиг хувцас өмсөж суудаг. А нэг хүн болохоор өрөөнийхөө яг нэг болонд л очоод яг суух юм бол за энэ миний ажил гэдгээ тархиндаа бүр хэлсэн. Тим болохоор өөр илүү за одоо хувцас авах хэвээр хоол хийх хэвээр ч юм уу те. Цэцгээ болох хэвээр янз бүрийн тимнүүд бодохгүй яг л ажилла хийдэг. Тэгээ тэр нэгэд бүтээмжинд нөлөөлсөн гэд. Тэгээ би яг гэртэ нөгөө ажил руугаа буцаж очиод хоёр дэлгэцээ авчираад им сетап хийсэн байхгүй. Яг нэг болондаа цонхороо гэсэн чинь үнэхээр миний бүтээмж бүр яг 100%-аар 50-52 бараг ажиллаж байхгүй. Тэгээд бүр 100%-аар өссөн. Амар сайн өссөн. Тэгэхээр яг тим юмн дээр бид нэр тархаа гिचчгнэр ингээ хуурж болдгийм ээ гэдгийг мэдсэн. Тэгээд эн дээр гэхдээ хүн болгон заавал гэрээсээ ажиллахгүй юм чинь хүн болгон заавал энийг авч хэрэгжүүлэхгүй байж болно. Гэхдээ би эндээс юу ойлгож авсан бэ гэвэл ганц гэрээсээ ажиллах биш. Хэрвээ одоо ингэж хамт ч юм уу те өөр надад бас тэгэхээр өөр тийм нэг байгаа хийх юмсан гэж бодоод байдаг. Гэхдээ яг хийдгүү, байрж автгүү ч юм уу эсвэл яг нэг болохгүй байгаа мэдээд байдаг мэт ингээд байгаа юм гээд ингээл яваад байдаг нэг юмнууд байдаг шүү дээ. Тэднийга яг байрж авангуутлаа. За энийг хийхин тулд би яг ингэ ингэ би яг өнөөдөр юм готлоо өмсгөрөө би энийг хийм ч юм уу те эсвэл яг йога хийх гээд ингээд чадахгүй байгаад дэвэл тэрийг нэг юмтай холбочих. Яг одоо магадгүй лимонтай цай уудаг ч юм уу те лимонтай цай уусны дараа би йога хийн гээд 2-3 удаа өөрийгөө амар хүчлээ хийчих. Дөрөвдөөс нь нөгөө цайгаа уулаа би чинь өө йогагийн өөрө баг бодохгүй явсаар байгаа сүултээ ямар ч илүү хүч энерги гарахгүйгээр дараагийн ажлууд маань хийгдээ авчиж болж юм. Тэгээд энэ бол ганцхан би над дээр хэрэгдсэн биш. Одоо тэр нөгөө нэг мундаг номын зохиолч author хүмүүс те тэд нар дээр хэрэгжээ тэд нар хүртэл өөрсөндөө хүн л юм бэлээ шүү дээ тэд нар чи яг цаанаа гэхгүй яг ингээд маш айдлын бид шиг хуурд юм бэлээ өөрсдөө тийм тэрийг мэдчих авсан чамд тийм юм байна өөрийгөө хуурсан уу хуурсан юм эсвэл хуурах хэрэгтэй байгаа тэр нэг ихний ээлжин зүгээр яг нэг цухтаад байгаа ч юм уу яг хийхгүй энэ маань нэг болохгүй байгаа ч юм уу тийм юм байна уу тэрэн дээр чи хойлоод үлчний тархихгүй хуурая зааж гараа
Тэгээд зөв байхгүй байсан ч болно л да. Байхгүй байсан ч болно. Тэгээд энэ хугацаанд манай сонсож байгаа хүмүүсээс бүгд бодоод үзэрэй та нарт. Аа. Юусе байж чадахгүй. Эсвэл нэг хийхээрээ нэг болчихгүй байгаа. Дэмий цаг өнгөрөөд байгаа. Арай бүтээмжгүй байгаад байгаа. Аа. Мэдээч бүх юм засах сайжруулах юм байгаа шүү дээ. Тэрийг бид нэр өөр нэг хөөрхөн жижиг ямаар хийдэг. Тэр жижиг юм хийхэд амар амархан. Нэг хоёрхан секунд хэрэгтэй ч юм эсвэл угаасаа хийдэг. Баян хийдэг. Тэгээд тэрийг хийнгүүт тарих автоматар дараа нь чиний нөгөө чадахгүй байгаа юм бочин ордог. Тийм байдлаар бид нэр тарих хуурж болох юм байна. Гэж би бодсон. Тэгэхээр бол ямар нэгэн тодорхой одоч хэл гэрээс ажиллаж байгаа болохоор гэрээгээ хувцтай болохоор яг тийм. Яг ерөөсөө ажил хийж байгаа юм шиг санагдахгүй ч юм шиг тийм нэг юм. Эсвэл угаасаа нүрэ бутахгүй ч юм уу тийм өглөө босоод тийм нэг ослохгүй нүр гараа угаал амар толгож босч масаа ч юм уу нэг тийм тэнгууд ажилд явахын тулд бид нар чи ихлээл өглөөэрт босоод усан дордог ч юм уу тийм хувцас өмсөл нүрэ будаал ч юм уу тийм яг тодорхой нэг юм рутин байгаа штэ тийм ажилд явахын өмнөх тэр нь байхгүй болчоор хүнд ерөөсөө ингээд ажилла хийж байгаа юм шиг мэдөмж төрхөө болчтой. Тэгээ эхний 7 хоног бол над бүр ингээд би ажиллаад байгаа юм бах та гэсэн нэг тийм сонирм мэдрэмж төрөөдсэн. Тэгээ дараагийн 7 хоногос нь болохоор би хувцас нэг өмдөөс авчих цаахгүй юу. Гэрийн хөмжтэй хахаар амар сонир ингээд яг л нэг гэрхтээ байгаа юм шиг. Тэгэхээр буцаад ирээд ингээд орон дээр хитнэж ч юм шиг нэг тийм мэдрэмж төрөөд тэмүүд ингээд арай нэг юм гадуур хувц өмсөө суучаар илүү арай өөр юм шиг санагдсан. Тийм ээ. Жидгүүл алидэний өөрөө хэрэгжүүлсэн юм ээ шүү дээ. Тэгэхээр яг тэр trick mind байж магадгүй. Гэтэ би өөрөөш мэдлгүй тэрийг хэрэгжүүлсэн баг. Гэтэ надад тийг санагдсан. Гэтэ яг тодорхой байдаг хийдэг зүйлээс чинь өөрчлөгдөж байгаа байхгүй юу? Тий. Тийм байна. Тэр нөгөө өөр юмнуудаас бодмоор агаад. Аа. Эсвэл аа би бас нэг юуны mindful kind гэд нэр та нар гоё meditation энэ төр мэдээ илүү mindful бай гэвэл mindful kind гэд нэг подкаст байгаа амар гоё подкаст амар гоё хоолт юм бидээ тийм тийм Rachel Rachel King аа тийм Rachel King шүү дээ cable ч лөө Rachel cable тийм тэр бас яг нэг юм хэлэх юм богинох айгу амархан тийм тэгээ айгу easy to understand in english би бүр нөгөө сурдаг 2-3 жилийн өмнө тахта сонсоод тэр үед сонсч байсан нэг юм санаанд орчлоо. Яг нэг юм ингээд айдаг юм аа байрч авах байхаа өмнө хамгийн дуртай гарын тусаа төрөхдөг гэд. Оо тийм үү. Тий. Тэгээд тэрийгэд хөрөнгөт нэг хүн гой мэдэрч байж тэнгуутаа нөгөө төнгө бариад авчдаг. Тэгээд дараа нь нөгөө тусаа төрхөнгөт ажиллаа ингээд хийгээд явсаар хагаад тэр ингээд айгаад ч юм өрчдөг байсан ажлын дараа зүгээр л яг тэр гарын тус шиг амар гоё мэдрэмж өгдөг болсон. Тийм сонсчсан. Чам тиймэрхэн байдгүй. Надад яг ингэ хэлсэн чи надад нэг юм байд юм байна. За. Уруулаа бутхаар. Би ерөөсө уруулаад чи амар боддгүй байхгүй ерөөсө одоо энэ манай ээж мэж одоо ингэ л анинер бол амар сайн боддог шүү дээ баян боддог хүмүүс байдаг шүү дээ нэг баян уруулна го ягаан ч өвжөдөг ч юм уу тий Тэгэхэд би ер нь уруулаа бодох амар мартчихдаг гэтэ уруулаа бодчихоор ингээд хүний нүур цайраа тий ингээд байгаа байдалд амар нөлөөж ийн гэдэг мэддэг хэрнээ ерөөсө ингээд хөвшээгүй учраас тэгэхэр нь яг энэ гарын тосгоо ярьсан чинь уруулаа бодох надад тий санагддаг нүрэ бодохоч гэсэн би одоо ингээд амар ингээд өсмөс ингээд хэрдээ мөртэй ч юм уу тий гарахтаа зүгээр л уруулаа бодчихоо би гой олцсон юм шигтэй. Тийг санагддаг зүгээр зөв амар сайн. Гэтэ тийм болоогүй л ахтай. Гэтэ би өөрөө өөртөө тийм болчихж байгаа байхгүй юу? Магадгүй хүмүүс энэ одоо юу вэ гэж бодчихж байгаа. Надад болохоор өөр. Тийм хүмүүс өөр. Тийм хүмүүс тийм байдаг бах тий. Хани тийм. Тэгсэн чи яг надад тийм санагдчих. Юу байдаг болохгүй хүмүүс энэ тийг сонсоо. Надад байдаг. Йога хувцас өмсөхөр. Тийм үү? Йогийнхоо нөгөө брага өмсөө тийм цэж хүч өмсөө йогийн өмдө өмсөх. Бүх юм хийж чадах юм шиг надад санагддаг. Сайн уу? Гөрөлөө утчаар арай илүү өөртөө ихтэй болд юм байна яг. Гэтэ нүрэ бодаагүйсэн, усан дараагүйсэн ч хамаагүй тий зүгээр л ямар ч хамаагүй байдал дээр зур уруулаа бод. Гэртэйж байгаа би заримдаа зур уруулаа бодмор санагдаад тий тамир сонио. Гэтэ би тэрийг амар тогтмол хийдгүү. Хаяа нэг ингэйд нэг над нэр амар уруул юм бод гэдэг тэгсэр нэг хэргэлдэхгүй юм. Гэтэ манай ээж намайг баян уруулаа сайн эмхтэй уруулаа сайн бодож ах хэрэгтэй. Айгу гой тод өнгөр бодох хэрэгтэй гэж сандал. Би бас нэг боддгоо ма. Тий мартчихад идэм үгүй сураг болох. За нэг тиймэрхүү юм байна. Гэтэ та нар ч гэсэн нэг иймэрхүү юм яг бодох юм бол байдаг. Хүн яг өөрөө өөрийгөө мэддэг юм байна тий. Жишээлбэл сая яг чамд гарын тос гэ надад хэлэнгүүд оо би уруулаа хатгаар хийдэм биш гэж би бодож байгаа. Хизээч би ингэж шинээр гаргаж ирж хэлэхэрэггүй байсан юм байгаа хгүй. Тэгвэл магадгүй сонсож байгаа хүмүүс ч гэсэн нэг тиймэрхүү юм байгаа х тий. Өөртөө танилцахгүй яа. Өөртөө барыг танилцаад байгаа юм шүү. Тий. За. What did you learn this week? Or maybe not this week. Whatever today. Тэр би энэ нэг чамаг энэ подкастыг хийгээд шууд хилэн гут нь би дандаа л энийг өөр байн боддог энэ талар ингээл амар илүү их хүмүүсийн туршлагыг сонсох дуртай ч юм уу те юм болгоноос амар анзаардаг тэр нь болохоор миний сол тал гэж би боддог аахгүй юу тэр нь өөртөө итгэлгүй байдал
Тэр нь. За, why do you think so? Өөртөө итгэлгүй я одоо ингээл орч үеч нь чи өөртөө итгэлтэй байл гэдэг гаш тэ. Тэгээд хүн яаж өөртөө итгэлтэй байх юм итгэхгүй шүү дээ. Тэнгүүд чиний хувьд өөртөө итгэл чиний хувьд юу юм гээд. Тэнгүүд чиний хувьд өөртөө итгэлээ яаж чи мохоогод байгаа юм гэдэг нь надад амар өөр. Тэнгүүд миний хувьд болохоор бусдаа өөрийгөө хитрхийг харцуулдаг. Тэр нь болохоор өөртөө итгэлийг чинь амар нураадаг. Гэхдээ өөрт бусдаа хитрхийг харцуулж ингээд тэр хүнтэй хүнээс атархаад ч юм уу те. Зүгээр л өнөөдөр хүмүүс ингэж яхад би ингэхгүй байх гэхэл ингээл дандаа нэг хүмүүс тэгж яхад би итгэхгүй байх. Хүн болгон хичээж амьдэрж, хүн болгон шинэ юм сурж, хүн болгон англилээ сурж, хүн болгон тий бүр ажилла бүр гоё ажилд ороод энэ ч юм уу тий. Тэгэхээр чи тэгж чадна гэж ингээд цаанаасаа тийм хүсэж байгаа юм нэ. Яг үнэндээ чи чадчих байгаа үгүй гэж мэдхгүй. Ингээд өөртөө итгэлгүй байлгаад байдаг. Тэр нь болохоор хитрхийг бусдаар харьцуулаад байна гэж байгаа хэлээд ааш. Тэгэхээр магадгүй өөр нэг хүн чамтай ч ихсэн өөрийгөө харьцуулаад өөртөө итгэлгүй байж лгаа. Аа магадгүй Билл Гейтс өөргөө дахиад нэг өөр хүнтэй харьцуулаад л өөртөө итгэлгүй байж байгаа тийм. Билл Гейтс хинтээ өөргөө харьцуулаад. Мэдгүй магадгүй тийм мэдгүй харьцуулахгүй ч юм уу. Хүн юм чинь тийм. Тэгэхээр ерөөсөө өөрийгөө хүнтэй харьцуулахгүй харьцуулахаа зогсохоос л өөртөө итгэл эхлэх юм байна гэж бодсон. Ялангуяа над дээр ч юм уу тийм. Магадгүй өөр хүмүүсийн хувьд шал өөр зүйл байдаг гэж магадгүй эрүүл мэнд ч юм уу тийм. Бага байдал ч юм уу гэр бүлийн харилцаа ч юм уу тийм. Эсвэл гадаад үзэмж ч юм уу байж магадгүй. Хүн болгон л өөрөх тийм. Тэр нь болохоор тэгж басан. Тэгээд дээрэс нь өөрийгөө үнэлэх үнэлэмжээ хэр зэрэг тавьж гин гэдэг чинь бас өөртөө итгэх үнэлэмжээ яаж байгаа байхгүй юу? Харуулж байгаа. Тэгээд би болохоор байгаа байдлаа хүлэн зөвшөөр сурах. Тэгснэрээ чи болохоор өөртөө итгэлийг чинь буцаагаад авчирж байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор чи өөрөө өөртөө ингэж өөрийгөө чадаад байгаа зүйлийг ч байгаа болоод байгаа зүйлийг ч бусдад дахиад харцуулаад их юм бол харцуулагдал харцуулагдах юм бүр ингэж гарч ирээлэн. Тийм болохоор тэр их ингэ алдагдуулаа л юм. Тийм болохоор заримдаа зүгээр стоп тэгээд өөртөө байгаа зүйлийг мэдээд аа би ийм байгаа юм байна. Энэ дээр би өөртөө итгэлтэй байж болох юм байна гэдгийг ингэж зөксөөд бодох хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэхээр хүмүүс болохоор ингээл зүр хөөгдөж байгаа юм шиг ингээл яваал гэдэг өөртөө итгэл гэсэнд нэг юмны араас яваал гэдэг хэзээ зогсоо мэддгүй юурээсөө. Тэгээ зарим үед зогсоод чи яг юун дээр байж болох юм, юун дээр байж болохгүй юм гэдгээ сайн мэдрэх хэрэгтэй юм шиг санагдсан. Аа гой point гарч иж байгаа гэж би бодож байна. Гэтэ энэ дээр асуултсан. Яг энэ миний нөгөө боддог өмнөх юун дээр эпизод дээр нөгөө нагитерийн knowledge diary дээр сонссон бол би бас ингээ гайхдагэд шүү дээ. Хичээл гэдэг яг юу хичээх гэж хэлээд байгаа гэтээ ингээ би ингээ дандаа гайхаад байхгүй. Тэнгүүт одоо энэ дээр бас өөртөө яг өөртөө ихтэлтэй байх гэдэг нь мэдээж өөрөө хийсэн ямар нэгэн сэтгэл ханамжтай л байх гэлж аах. Харин тэгвэл сэтгэл ханамжтай ч юм уу байгаа байдлаа эвлэр гэдэг нь яг тэр эвлэрэх ёстой гэдгийг яаж мэдээд. Одоо чинь яг чиний түрүүний хэлсэн шиг би санал нийлж байгаа би өөрөө ч тэгдэг. Яг юмд хөөгч юм шиг өдрөө болгон цаа одоо юм тэгин тэгин тэрийгэ хийн гэлтэй. Ингээ өдрөө хоног урсаад байдаг. Гэхдээ wait юу болоод байгаа лээ? Би хайчихаа лээ. Би ягаа энийг хийх гэсэн болсон бэлээ гэж хизээ яг тэг зогсох. Чиний хаар одоо чи өөр дээр ч юм уу хизээ ч яг тэгж бодож мэдэрдэг байна. Магадгүй олон удаагийн одоо би өөртөө ингээ дадал суулгах гэдэг ааш тээ. Хаяа чи зогсох хэвээр гээд тэг нэг мэтгэж чи ингээ нэг мэтгэд ингээл баян ботцсон байж болно тэрийгэ. Тэнгууд за чи ойр үед ямар их бодож ба одоо нэг зогсох хэвээр байна гэд ингээд өөртөө baby step хийж байгаа байхгүй. Одоо магадгүй чи хэсэг хугацааны дараа би зогсох хэвээр ингээд за ер нь бол миний хувьд бол хэсэг хугацаа нэг сар ч юм уу тий. Хүн өдөр болгоо ингээд бодож л идэг ш. Тим юм хийчихсэн, юм хийчихсэн, ингичхийнсэн ингээд хүнд ингээд одоогийнхаа байгаас илүү юм өдөр болгоогаас хүсчил хэдэг байхгүй зүйлээ илүү хүсэл хэдэг. Нүг зарим үе зүгээр чи зогсоол. Одоо байгаа чи юу байгаа юм? Тэр нь магадгүй зарим хүний үед бүр амар тасархам өрөдлөж болж ш, тий. Магадгүй одоо чи би австрал байгаад талархах юм л да. Тэрнээс жишээлбэл би өөртөө итгэлээ авах байхгүй. Тэнгод би энэ гэрчэл одоо би ийм ажил хийж гин гэд. Магадгүй миний хийж байгаа ажил зарим хүмүүс ингэ төсөөлөөчгүй одоо тийм ажил байгаагүй ч мэдхгүй ч явж байгаа ч юм уу тий. Тиймэрхүү жишээ нэг ч юм уу тий. Тэгэхээр яг байгаа юмдаа талархаад өөртөө сэтгэл хангалуун байгаа төрч гисэн зогсоод магадгүй энэ юм өөр нэг хин хин хизээж байхгүй шүү.
байлгыгэд ч хүсээд ч байхгүй зүйл нь надад одоо байгаа учраас би энэ талархыг гэдгэнгүүт тэр нь надад болохоор өөртөө итгэх гэдэгт болоод байгаа байхгүй. Чи байгаадаа сэтгэл хангалуун бай гэд. Тэгээд дээрэс нь өөрийнхөө тавьсан одоо тэр лимитийг нэг хараад чи өөрөө яг ямар төвшөнд байгаагаа бас нэг хараад хитрхий чи бүр ингээд мөрөөдөх юм бас мөрөөдөд гэж болно шүү дээ. Тэгэнгүүт жоохон доошлож үзэлтэй тий хурж болохоор тэгэх юм бол арай чи магадгүй нэг 6 сарын дараа тэр дөрлөгтө хүрсэн ч юм уу тий тэр хүсээд байгаа тэр зүйлдээ хүрчих юм бол магадгүй чиний үр дэх тэтгэл чинь бүр нэмэгдэнэ. А эсвэл чи хүсэж зөвхөн магадгүй 5 жилийн дараа бүтэх юм чи нэг итгэн сарын дотор болох гээд хүчээгээд байгаа ч юм бэлээ бас бодлоо шүү дээ. Тэгэх юм болохоор тэрийгээ сайн ингээд анализ хийх хэстэн болов. За би нэг асууя заяа. Би чамаас заавал нэг сайн буюу нэг шинж тэмдэг би олж сонсомоор байна. Аа за. Одоо ингээд штэ ингээл хүн болгон бас угаасаа ингээл харьцуулж лагаах, бодсож лагаах заримдаа бид нэр мад жаргалгүй те нэг баг зэрэггүй нэгтэй мэдрэмж бид нэр төрж лагаах. Би ил болохгүй байх бусд хүмүүс болж ийн гэж бод. Угаасаа хүн л юм чин бодсож лагаах гэж бодож ийн. Аа чиний хувьд болохоор яг тийм би ингээ өмнө нь яг тэрийг яаж мэдээд хизээ цосго яаж мэдэж аа гэсэн чи хитрхийх бодоод байвал гээд ааш тий. Тэг хитрхийх бодоод байвал ингэж бодно. Тэнгүүд зарим үед хүн хитрхи ихнийг юм бодоод байгаа болохоор хитрхийх бодож байгаа мэдэх завгүй тархинд нь тийм орон зайгүй байгаад байгаа юм шиг надад санагдахгүй юу? Тэгэхээр чи хитрхийх бодоод байгаагаа яаж мэдэх юм? Хитрхийг бодоод байгаа чи өөрөө нервтэж л хэлсэн шүү дэрн бол. Аха тийм ийм л хайнд би олохоор байгаа байхгүй яг чиний хайнд юу юм? Чи хөөгдөд байгаа шүү дээ тий. Түмүүд чи ингээд өөртөө нервтэж эхлэх байхгүй. Зүв зүгээр ингээд амьдрал зүв зүгээр яваад ахт чинь л урч өгрөөд ихлэх ч юм уу тий. Эсвэл ингээд нэг юмаа хийхдээ дургуу хийх ч юм уу тий. Ажлаа хийхдээ хүнтэй харьцсан чинь гинт байжсэн амар ингээд муха харьцах ч юм уу тий. Гинт ингээд чи өөрөөс ингээд хэвийн нормал бас мэдрэмж өөрөө мэдрээд эхлэх шүү дээ. Тэнгууд тэгээд тэнгууд чи юу болохгүй нэ гэд ингээд бодно шүү дээ эргээ тий. Яагаад би өөрөө хүрээд байгаа? Яагаад би ингээд зүгээр ээжгаад хажуудах хүнтэйгээ хэрүүлцгээд байгаа ч юм уу тий. Магадгүй одоо хажууд байгаагаараа нөхөрт байгаа ч юм уу хэрэлдэж эхлэх ч юм уу тий. Эсвэл магадгүй хүүхдтэй загнаад эхлэх ч юм уу тий. Эсвэл гэртээ ингээд байхдаа ингээд нэг юм 50 бас байгаад ирлээ гэж бодно шүү дээ тий. Тэнгууд за надад 50 бас байх ямар шалтгаан байгаа юм? Манай гэр хөвчтэй нүү, надад ямар нэг асуудал байна уу? Миний ажил төрөл болж ийн үү? Санхүү ямар байна? Ингээд бүх юм анализ хийгээд чинд надад ерөөсөө санаа зовхон байхгүй шүү дээ тий. Надад ерөөсөө тий одоо яг хэрүүнд яах уурал уцаарлах юм байхгүй хахад би яагаад уурлаад байгаа юм гингүүд чи яг тэрүүндээ л баригдсан байна гэсгүй байхгүй эргээд тийм болохоор чи магадгүй уцаартаад юм уу эсвэл хин нэгэн чамд илүү гой харагдаад ч юм уу эсвэл хин нэгэнтэй өөрийгөө харьцуулаад өөрөө мэдхгүй байгаа байхгүй ер нь харьцуулж байгаа ч мэдхгүй тийм мэдхгүй шүү дээ хүн одоо магадгүй нэг хүн подкаст сонсоод эсвэл нэг кино үзээд ч юм уу эсвэл ямар нэг хүний ярилцлага үзээд ч юм уу өөрөө мэдхгүйгээр тэрүүнд автцсан өөрөө мэдхгүйгээр тэрнээс стресс авцсан байдаг байхгүй юу? Магадгүй хүн ингээл ингэдэг ингээл одоо ч бүр ингээл сошиал медиагаар зөндөө олон заавар зөвлөгөө ингээл ийм ингэн тэгин ингэж ийм болно ингэж сайжирна ингэж англи хэл сурна ингэж сургалтанд явна ингээл йога хий чин ингээл тур чин ингээл six pack болно гэж хүн болгоно гэдэг ангууд чи магадгүй чи ихтэй чи турмаар байдаг эсвэл магадгүй чи ажил хиймээр байдаг чи жирэмсэн гэртээ суужиж магадгүй чи тээ тэгэхэд тэрнт л чи аль хэдийн автаад нервтэй тэгэлцсэн байгаа бол чи өөрийнхөө хурж чадахгүй тийм зүйлийг хүсээд тэрэндээ стрессэд эхэлсэн байх гэсэн үг байхгүй. Тэгэхэд л чи зогсох хэвээр. Аа би ийм учраас өөрийгөө анализ хийх гэсэн үг шүү дээ. Аа би ингээд ингээд надад ямар ч үүр санаа зовхын байхгүй хахад би яагаад стрессэд байгаа, яагаад уур хүрээд байгаа юм, яагаад тийм ингээд 50 бус байж байгаа юм гэдг нь өөр өөртөө илүүсэн анализ хийгээд тэгэл зогсоохоо мэдэж чадвал чи өөр өөртөө ажиллаж чадчихна л гэсэн үг. Лаве шеви хүсчихсэн шинж тэмдэг олж авла. Тэрнээс үүсээ би тийж ядж байлаа. Ямар ч хүн гэсэн за арай их юм бодож ин да ойрд гэж мгээд тэгхгүй ямар нэг юмар илрээд байгаа аахгүй. Илрэн тийм. Гэтэ яг үндэ би ч гэсэн тэгдэлтэй ажил машлихаанда юм уу ингээд бас өөрийн мэдлэг уралч мөрцөө яг байгаа гэдэг. Тэмүүт яг үндэ яас ингээд ингээд томруулдаг шилээр одоо өөрлөг ингээд харахаар тэр хүмүүсийн хийсэн юм нь уур хүрэх ч юм уу тийм зүйл биш байгаа даа аахгүй тий. Тэгэхээр бид нэр одоо бас сонсож байгаа хүмүүс донч гэсэндээ хин нэгэн одоо хамгийн сүлхийн нэг нь л ууралцсан байж магадгүй шүү дээ. Яг бодоод үзэх юм бол яг тэр уурлах шалтгаан нь яг үнэндээ бараг биш. Яг мэдээж байж болно. Гэхдээ ихэнх нь дандаа бидний дотроос гарч ирэх таахгүй тий. Би энэ дээр юу айлх уу? Өөрөө нөгөө шинж тэмдэг айлх уу? Миний болохоор юм чи бол мэднэ шүү дээ. Хагсаан болгонд би яг ингээл гэртээ бүгэл тагсан бол яг миний өөрийн маань өдөр
яг гэрте байгаад өдөржин подкаст сонсох юм уу, солонгос кино үзэх юм уу, Netflix-ээ үзэх юм уу, юу ч хийсэн хамаагүй яг л унтлахынхаа өрөөнд баг орондоо тий өдөржин унтлах хавцтай гаднаас хоолоо захиалж идэл нэг өдрийг би заавал өнгөрөөдөг. Тэр нь миний хувьд ингээ энерги амар гоё нөхөж ингээж аваад тэгээд дараагийн 6 өдөр бүр ингээд бүх хүссэн юмудаа ингээ хийж амар гоё ирч хүчтэйгээр байхад надад туслах байхгүй. Тэгэхээр миний хувьд болохоор зарим хүний хувьд хитрхи завгүй болохоор би тэгж чадахгүй гэж бодоод идэв. Надад болохоор зүгээр ээ би нэг өдрийг өөрийнхөө тэгээд тэр хооронд чинь ямар бодол орж ирж ийн энэ төр гэдгийг ингээ бодно тий. Тэгээд зүгээр амар гоё юм романтик солонгос кино үзээд амир инээд хүрээд байна. Тэгвэл бас something wrong тэ нэг юм болохгүй байнгээд юм тийм юмнуудаа би амир олж авдаг хгүй. Тэгэхээр миний хувьд бол зүгээр 7 өнөөхөө би нэг өдрөө өөртөө өгөөд тэгээд 6 өдөр би амир гоё happy ой гэж боддог. А тэгээд зарим өдөр мэдээ чиг чадахгүй байна тэ ийш тийш ингээ явах тийм юм байна. А тэгснээ миний шинж тэмдэг нь юугаар илэрдэг гэнгүүт ажлын хитгч өдрөөсөн болно байжснаа. За хагсаан маань хизээ болох чинь гэдэг бодлууд надад орол ирэх юм бол нэгтгэдэг өдөрч байсан байж болно шүү дээ. Нэгтгэд байхад хүртэл за цагсаа өдөр болоход хит хоног тутам байна. Хагсаандаа би нөгөөдхөө тийм ма хийн шүү, ийм ма хийн шүү гэд бодоол эхлэх юм бол би яг тэрийг одоо болохоор өөрөө за хагсааны хүлээгээд байна гэдэг чинь юу болохгүй болчих вэ гэх тээ зарим өдөр болоход би бүр үу хасаа өдөр болцсон уу гэдэг 7 хоног байна. Зарим өдөр нэгтгэхээс эхлээд бүр өдрөлгөн хүлээж ийн зарим 3-р тохой 4-р тохой тэгэнгүүт яг тэндээс нэгт 2-р тох юм 7 хоног амир эхний өдрүүдээр тэгж бодтох юм бол за яасан бэ гэд илүү харддаг юм уу. Тэгэд бас нөгөө йога хоёр дахь нь гэвэл йога гэдэг болохоор йога гэдэг хүмүүс их мэдэх бах нөгөө биеэ яг ингэж амьсгалаа хянаад биеийн бүх хөдөлгөөний хянахаас гадна толгоор руугаа орж ирж байгаа тэр үед орж ирж байгаа бүх бодлоодыг барьж авдаг. Тэрийг ер нь бол яг зүгээр л тасгал хийвэл йога чинь зүгээр юм гар хөдлөх юм биш шүү дээ. Яг цаад йога гэдэг санаа нэг тэндээ байдаг хгүй. Бид нэр йогийн талаар нэг подкаст бас хий гэж бодож байгаа. Тэгээ яагаад яг бүтэн йога болдог гэнгүүт яг орж ирж байгаа бүх бодлоо барьж авчаад тэгэнгүүт би энэ талаар боддим биш гэдгийг мдэгөөсөн бодлууд орж ирдэг гэдэг та. Тэдрийг ингээд бид нэрийг барьж авахаар. Тэгэнгүүт юу ч мэдэхгүй байгаа мөртлөө яг цаанаа нөгөө компьютерийн ард ингээд компьютерийг халаагаад ингээд ажиллаад байдаг шиг тийм бодлууд бид нарт байдаг. Тэгэж ийм хоёр аргаар юу нь би өөрөө шинж тэмдэг илэрхийлдэг юм гэж бодсон. Тэгээд мэдээж би чамтай 100% санал нийлж ийн уур хамгийн дөрөнд хурж эхэлдэг. Тий, уур стресс хоёр л эхэлж ийн гэсэн үг. Гэтэ яг магадгүй энэ нь чиний бүр амар холуур тойроод өөртөө ихтэй нөлөөлөд штэ тий. Гэтэ магадгүй уур уцаар чинь бас өөр юмтай зү амар хол юмтай холбогдож байна штэ тий. Магадгүй гэр бүлийн харилцаа ч юм уу тий. Эсвэл нэг санаа зовносон асуудал гэрт нь байдаг ч юм уу тий. Нэг шал өөр зүйл байж болно. А энэ бүгд байхгүй байхад ингэж байгаа бол магадгүй чи цаагаараа өөрөө өөрийгөө ч мэдхгүй хин нэгэнтэй өөрийгөө харьцуулаад ч юм уу тий. Өөрөөсөө хитрхийн юм хүсээд байгаа юм болов уу тий. Магадгүй чи өнөөдөр амар илүүдэл чинтээс нэ маргаач чи шүү экспект болно. Сарын дараа болмоор байна. Сарын дотор 10 хил турмаар байна гэдэг мөрөөдлийг болоо. Тэр чинь чамаг стресстүүлээд тэр чинь чамаг өөртөө ихтгэлээ чи магадгүй байгаа байхгүй тий. Тий. Мадуу гэхдээ хүн болгоны үзэл бодол өөр байх. Гэхдээ өөр дээр ингээд авахын аваад хайхын хаяад аплай хийж үзвэл бас гоё бодол төрөх байх. Тийм. Тэгээд мэдээж үгүйс нөгөө амар lame тий юу lame гэж маллаар юу лээ. Амар нэг юм хуучин хүн болгоны хилдэг. Ойлог болсон. Сонсогдож магадгүй. Гэхдээ амьдрал зааврыгаар ирдэггүй гэдэг нь шүү дээ. Тэгэхдээ бид нарт яг заавар биш ч гэсэн дээ юм жижигэн одоо чеклистэй жижигэн юм жагсаалт дараал байх хэрэгтэй юм шиг надад санагдаад байгаа хгүй юм жижигэн одоо ийм шинж тэмдэгч юм уу? Тэнгуут одоо чи ингээ юун дээр 90 төрөнд яг түрүүний чи point бүр амар гой санагдсан надад мэдээж амьдралт нь яг хин эрүүл мэндийн асуудалтай ч юм уу зөндөөл асуудал байгаа тийм байхгүй бүх юм зүгээр ахад тэг санагдаад байвал Something is wrong. Тэгээ тэрийгэ мэдхэнд бол нөгөө надаа ийм юм би өөр ашиглаж үзээгүй л дээ. Тэгээ ашиглах гой санагдлаа. Нөгөө и маркетинг энтер дээр цаагаад байдж штэ. Мослогийн хэрэгцээний онол гэдэг. Бараг хүм болгох гэж байгаа те. Сослог мослог дээр. Тэмүү тэндээс бараг тэрийг өөртөөхөө юм амьдралын хөрхөн чичгийг болгочмор юм шүү. Зүгээр нэтээс Google орлоо. Эсвэл те Siri юу хайгаатах гээл те. Мослоо хайгаатах гээл доороос нь харлаа. Хамгийн доорын хинэнд надаа байна уу? Shelter те байна уу надаа хорогдох байр байна. Үнэхээр байхгүй байл таахгүй нүүлж болно тий. Тэрнийхээ төлөө хичээж болно. За хоёр идэх хоол хүнс байна уу? Тэгэхэд яг үүндээ бид нэр хоол хүнснээс илүү идэчлээ л гэдэгтээ бид нэр илүү шантаад байгаа шүү. Тэгэхээр та бүр амар excessive happy байна. Luxurious байна. Тий, дараагийн төв шин юу гэдэг ингээ юмнууд байна уу гэд явж яваад бүгд байгаад хамгийн дээдлийн төв шинд
энэ дээр л ер нь ихэнх хүмүүсийн одоо үеийн хүмүүсийн асуудал орчихоо. Тэгэхээр тэр доотлын бүх игнэний зүйлс танд маслогийн хэрэгцээний онол байгаа бол та тэгэхээр ер нь номигийн хэлсэн шиг юу болоод байгаа юм лээ? Би өөрийгөө хүнтэй харьцуулаад байна уу? Би өөртөө ихтэй байна уу? Төгсөл байдлаа би гоё хүлэн зөвшөөрөд та яаж гэсэндээ ийм гоё юм надад байна гэдгийг гоё мэдрэх хэрэгтэй байна те. Тэгээ бас өөр юм яг чамайг хэлсэн чинь магадгүй ингээд чеклист ингээд боддог гэдэгтэй айлхын чеклист ч юм уу эсвэл жор ч юм уу те нэг юм өөрийн гэсэн нэг тим юм гаргачаад дараа нь магадгүй чи яг тим үе дээрээ ирэн гутаад хэрэг ягаад за энэ яаж байгаа вэ энэ яаж байгаа вэ ингээд тэглээ те зүглөөд за энэ болох байгаа юм байна за тэгвэл энэ яагаад болох байгаа ингээд өөр өөртөө анализ хийж болно ш зөвхөн өөр өөртөө ярьдаг те тэгэхгүй болохоор бид нэр бусдаас амар их зөвлөгөө сонсоод идэг болдог бусдад зөвлөгөө өгөхдөө амар сайн мөртлөө өөртөө хийж тэгш нэг амар тулж ажилтдаг хүн тэр нь л амар дутагдталтай санагдаад байдаг шин. Уг нь хамгийн чухал нь өөрөө байгаа шин. Тийм. За тэгвэл яг чиний үн дээр чинтэй амар гоё сэдв болоо юм. Асуулт байна. Дахиад нэг асуулт. Одоо яг байгаа орчноо ингээд мэдрээд байгаа зүйлтэй сэтгэл ханамжтай байна гэж байгаа штеп. Бас хэлэхэд бол амархан л та. Сэтгэл ханалтаа гэдэг. Тэнгүүд ингээд оо за ханчлаа гэж юм уу. Ийм юм биш штеп. Тэрэн дээр яг чи ямар практис ямар зүйл тархин дотор чинь нэг хүмүүс яг тархин дотор юу явагдсан бол гэдэг нь би амар гоо сонирхмор байгаа байхгүй юу хүн бол өөр болохоор тэгэхээр яг юу боддог ямар бодол төрөөд яагаад чи тэгээд тэрний юу хийсний дараа өөртөө гоё чи ингэж нөхцөл байдлаа би чинь бас гоё байгаа юм байна гэж боддог бай. Би түрүүн хэлсэн шүү дээ хүн өөрийгөө ингэж дандаа өөрөөсөө урд явж байгаа хүнтэй харьцуулдаг ч юм уу те өөрөөсөө илүү амжилттай явж байгаа хүнтэй харьцуулдаг би болохоор зөксгөр өөрөөсөө доошоо ч юм уу те магадгүй орон гэргүй гэж болно шүү дээ. Одоо чи би байранд амьдардаг бол Монгол жишээл хашаа байшнд амьдардаг хүмүүс байранд орохынсаа ингээл хүсдэл өстэй угаасаа. Тэнгууд хашаа байшнтай айл бүр гэртээ байхыг хүсдэг. Тэрнээс доош дахиад эргүү хүмүүс биш тий. Тэг бүр гэргүйч хүмүүс ахаа шүү дээ. Тэ. Хомдос хүмүүс, гэргүй хүмүүс байж лгаа. Тэгэхэд чи тэр хүмүүсийн хажууд бүр ингээд гэр оронтой, хоол ундтаа, чамайг хайрлах хүмүүстэй эргэн тойронд чинь им гой орчин байна гэдэг чинь тэгэл сэтгэл ханамжтай байх үүсэл гэж би бодчих. Аа. Өөдөө тэр хүмүүсийн тухай биш. Тэр хүмүүсийн ерөнхийн general юм одоо би чамаас хариулт амаргүй байна. Аа за. Яг чиний хувьд за өнөөдөр магадгүй гинт чи ингээд за өчтөр ингээд чиний уурчин хүрээд ирсэн гэж бодъё те. Тэгснэ гинт бодсноо аа эн чин одоо би нэг те өөртөө ингээд поз аваад хэсэг түр зогсолт хийгээд өөртөө нэг ярилцмаар юм байна. Хөдөн миний нөхцөл байдал яаж байгаа лээ. Байдалтай нэг сэтгэл ханамаар юм байна гэвэл чи яг юу хийх вэ? Чиний л тэрийг чинь сонирхоод байна л та. Аа. Юу хийх ингэж юу? Юу хийх ингэж магадгүй зүг зүгээр хийх үйлдэл нь зүг зүгээр сууж иж магадгүй эсвэл хөвчөж магадгүй. Гэтэ яг ямар бодол төрөнгөтэй яг одоо ийм байгаад байгаа байхгүй. Би төсөөлөлье заяа. Аа. Нэг хүн хөвчөж байгаа. За нэг хүн орон дээрээ нэг хүн чи за би заяа жишээ. Орон дээрээ би 30 минут хөвцөн. Гаднаас нь ингээд намайг харахад зүгээр л 30 минут л хөвтчихин тий. Тэр хооронд ямар ч өөр юу ч өөрчлөгдөөгүй. Яг адилхан хөвтөл байжсан. А тэгэхэд дотроо маань харах юм бол орон дээр очиж хөвтөхдөө би амар стрессцэн тий. Ингээд бүр ингээд уурсаж бухимдсан. Бүх юм утгахгүй санагдсан байж болно шүү дээ. Тэр маань ингээд гаднаас бол харагдахгүй. Орлогоо явж гин. Оо хөвтчихлээ. За тэгээ хөвтөө байжснаа би ингээд бодлоод толгойд маань ингээд орж ирлээ. Эхний хэлж ингээд уур бухимдлууд орж ирсэн гинт. Гэхдээ гэл бодлоод орж ирж байгаа шүү дээ. Эсвэл нэг бясалгал хийхэд чинь тэр хүн бясалгал хийсэн байж болно. Хөвтөж байгаа хоорондоо хинч мэдэхгүй. Хөлнөөсөө эхлээл амьсгалтаа анхаарат ч юм уу. Хөлнөөсөө эхлээд ингээд бүх биеийнхээ хэсгүүдтэй анхаарат. Тэнгүүт ингээд тархиныг амраад ирнэ. Тэрний дараа за одоо тэгвэл миний нөхцөл байдал ийм байгаа юм байна гэж бодлоо тий. Тэгээ 30 минутын дараа нөгөө хүн хөвтөд орносоо босоход яг л адилхан л нөгөө хүн чинь л байгаастай гаднаас нь бидний нүдээр харахад тэгтээ тэр хүн бүр цоо шин болсон. Нөгөөний тархинаг биеийн дотор нь багтаж чадаад байсан уур савсж байсан зүйл байхгүй. Амар гой тайван бодлон цэгцэрсэн. Тэгээ за одоо би ийм юм хийх юм байна. Ингээд тгий гэд ингээд амар гой. Тэгээ дараа нь уулцсан хүмүүстэй гоём төгөх ч юм уу. Тим болж байгаа байхгүй. Тэнгүүт миний сонирхоод байгаа нь тэр хүний хөвцөн ч юм уу сууж исэн ч юм уу that's not something I want to know. Надад бол тэр ерөөсөө сонирн биш юм. Аа тэр 30 минутын дотор тэр хөвтж байгаа тархинд юу болоод ямар процесс болсон гэдгийг би ингээ хүн болгоныхоо өөр өдэг болохоор гаргаж ирээд тэгээд хэрийг ашиглаад бусад сонсож байгаа хүмүүс өөртөө бас туршиж үзэх юм уу өөр өөртөө аргатай бас харьцуулж үзээсэй гэж хэлдэг байхгүй. Тэнгүүт би мадууч яа юу ч хийсэн байж болно. Гэхдээ
яг тэр үед чи ингээд нэг удаа уралцсан намай өглөө байсан бол одоо чи ингээд тайвширсан гой байгаа бол тэр хооронд юу болсон юм? Тархин доторч. Амар хариулахд хэцүү санагдаж байна. Тэр яг юу болсон болоод чи нөхцөл байдлаа ч юм уу өөрийнхөө байгаа байдлаа сэтгэл ханаад байгаа. Яаж сэтгэл ханаад байгаа? Надад болохоор би тэр яг яагаад гэдгийг мэдэхгүй байна. Гэтэ би өөрийгөө дандаа ингээд яг тийм үедээ очиж штэ тийм ингээд амар нервчлээ. Өөртөө харьцуулдаг болов өөрийгөө. Үгүй. Би болохоор зүгээр л амар зогсохыг л хүсэж байдаг. Зүгээр юу ч бодохгүй, тэр талаар бодохгүй ингээд тэрийг ингээд шууд ингээд таслан зогсоочих гээд. Тэнгүүдээ дараа нь яг тийм ууртай үед чи ингээд улам тэрийг бүр ингээд бүр дордуулаад бодоод ийн гэсэн үг штэ. Тэрүндээ бүр илүү стресстэй л тэр бодож байгаа. Стресс тийм да бүр илүү стресстэй дээ. Тэнгүүд зүгээр л зогсоод түр тэрийг түр ингээд мартах ч юм уу тэгээ зогсоогоод хаагаад тэгээд байжгаад эргээд ингээд тайван толгоогоор ч юм уу тэгээ тайван сэтгэхүүгээр бодонгууд а би арай өөрөөр бодож болох байсан мэт ягаал уурлаад исэн ч юм уу ягаал стресстэд исэн л гэж би бодд шин. Гэтэ яг яаж тэр тайвших тэр нэг хагас секундын хугацаа яг юу болоод байгаа гэж би мэдмээр байна. Тэгээ чи бодож үзээрэй за яг одоо ч юм бэлэн бишэж олно. Тий надад бол бэлэн биш юм. Гэтэ ингээд яг бодоолахар нэг юм байга. Нэг л юм байга. Тэр маад юу чи өөрөөч мэдгүй маадгүй нэг аяг цай уусан байдаг ч юм уу. Ус ууцсан байдаг ч юм уу. Хүний тархинд амир ус хаа хэрэгтэй штэ хайжвэш нь. Амир чичг юм байж магадгүй. Гэтэ нэг юм байгаа болоод тархи чинь гинт амир уурлж ясны чинь ингээд брейк ахуула тий. Завсарлага ахуула ингэж аа нэг юм би бол байгаах гэж бодчих. Тэрс зүйл ганцаараа хүнлүүл хүнтэй л хамт байж болохгүй. Тийм үед. Гав ганцаараа л ах хэвээр. Хин нэг намайг одоо наттай харьцаж байгаа харьцахгүй хамаагүй миний нүүрэнд ч юм уу ингээд байж болохгүй би ингээд яг ингээд зөвхөн би л байх хэвээр тэр орчинд. Тэгэл гүнзгий амьсгаа авал тийм л мэдрэмж сурах байх. Надад гүнзгий амьсгаа юм бол нэг юм ганцаараа байх. Тэр хугацаанд яг хажууд хүн байх юм бол тэр хүн лугаа дайрна шүү дээ. Тийм шүү дээ. Тэр хүн лөө шүү дээ. Буруу болчих ч дээ. Ямар нэг юм гарч ирнэ тэгэл их шүү дээ. За за. За ёстой амар гоё надад бүр амар сонирхолтой санагдсан гоё сэдв хүндэж ярьлаа. За 7 минут л жам бол хоёлаа бас хитрхи ууртай байл 37. Бас гайгүй шүү. Зөвлөв би хоёр дахь бас жижигэн сурсан юм ахлах уу? Дараагийн юмнууд угсаа амар жижигэн юмнууд болохоор гайгүй. За тэр нь болохоор зүгээр амар хөөрхөн юу. Бас намайг би гэхдээ өмнө нь хэлсэн байсан. Гэхдээ би яг үр дүнгийн нь бол хэлээг байгаа. Хин Нагитаар амар их сүүлийн үед нэг асуудал гарч ирсэн юм. Давчихгүй. Хүнээ хүчээр асуудал өөртөө дийлхгүй. Юу гэсэн чинь айгүйх гадуур хоол идсэн юм. Тэгэл эхэндээ эн чинь бас нөгөө өөртөө мэдлгүй хабит болгоцсон байгаа даа гэхгүй юу бидээр. За яхуу энэ цагийн эхэндээ болохоор ингээ яхаа болж байгаа өдөр болго ингээл өдрийн хоол оройн хоол за өглөөний цай ингээ бүгд ингээ бэлтээд ахаа ганц зарим нэг завгүй өдөр ангууд за энэний оронд би энийг хийчихээ. Тэгээд ингээ худалдаа тавцсан нийлүү үнцэнтэй байна тий. Worth in бодоод ингээ гэсэн. Тэгээд сүултээ ганц нэг ингээ хийгээд ирэнгүүт уусаа тэр чинь ингээ урамшаад эхэлж байгаа шүү дээ. Гой нэгдүгээрт өөртөө хийж аас гой амттай хоёрт хурдан амар юу. Тэгэнгүүт явсаар хагаад нэг гинт мэдсэн чинь амар их өдөр оройн хоолой хойлон гин баг дандаа гадуур хоол иддэг болсон 7 хоногт 4 5 маа удаа. Идээд нэг мэдсэн чинь ингээ бүр амар бараг юм хяналтаас гарах болчих. Тэгээд найзуудтайгаа яриад зарим хүмүүс явдггүй байлиг л болчихнийстэй гэж бодож магадгүй. Та нар хэрвээ ямар нэг юм дантаж үтсэн бол намайг ойлгож байгаа. Манай PC-ний залуусаа. Би та нарыг ойлгож байна гэхгүй. Тэгээ яг нөгөө цаанаасаа үнэхээр ингээд бүр тэрний өдөр тутмын юм хабит болсон болохоор бид нар зогсооч чадгуулсэн л та өдөр болгон. За өнөөдөр хоёлоо гэртэ хоол ээжтэй шүү, тий? Гадуур итгэхгүй шүү гэл тэнгуут. Яг гэл амар яг хоол хийх болол ирэнгүүт хоёул ангилын удаан хөдөлж эхлээл. Нэх сонирн болол тэгжсэн аль нэг нь тэндээс юм аваадчгүй гэл хэлчих юм бол нөгөө тийм гэст хэмжээл хоёул гараа авчих. Тэгээд сонгоо. Бидээрээс яг тэгдэж нэг нэгэл нэг юм хэдэж үгүй гэдгүү. Тэр хийгээд зүгээр гэс нөгөө хилээгүй юу гэл. Харин тийм. Тэнгүүттэй нөгөө тийм хэлүүлт эмчиг нь мэдчихэв. Тэгээд хоёулаа ингэ хэлчих чадахгүй гэсэн нэг нь яг тэсэр болдоо хэлээд тэгээд яах байхгүй. Тэгээд ялангуяа одоо жоохон хит нөхцөл байдал хэцүү болж болохоор за санхүүг болиё гэсэн чигсэн ингээд тархинь явд хэцүү. Эсвэл чи тархинь л учраа гадаа штэ угаас ер нь бол тийм. Тэгээл ингээл найзтай та хоёроос чинь асуусан дээр яадаг вэ гэсэн чинь баг адилхан болж таарсан. Өөр зөндөө бол найзтай гарсан чинь манай Brisbane дээр бас нэг гоё найзууд идэх байхгүй. Тэр хэдтэй бас ярахаар амар гоё нэгч ингээд 2-3 цаг маяг юм ярьсан аа. Нэгч өөр хүний талаар яриа болоогүй гэдэг. Дандаа
одоо ингээд оо бид хэд ийм ингэж байгаа өөрсдийнхөө амьдралын хэм маяг ч юм уу те ийм бит нөөж ингэж ингэж нэр гурал итгэе ойлж байгаа юм болж байгаа тийм хүн мэдгээд нас яваад тийг тийм үу тийм хүн яриач сонирхолтой ч болж эхэлж гээ. Тэгээд ярьж байгаа тэр хоёроос асуусан чинь бас манай Мельбурн найзууд тэр хоёроос ер нь тийм хүн байж байгаа гэтээ сүлээд болцсон. Гэтээ хөрхөн охинтой болцсон баггүй. Тэгээд бас охин одоо ч гэсэн гэртээ идэх болсон гэдэг. Тэгээ байжсна та хоёроос ч гэсэн нэгтэй зөвлөгөөнүүд ирсэн шүү дээ. За ингээд дансаа одоо яг хідэг үрээд байн санхүүгийн тооцоогоо хийгээд үз гэсэн. Тэрийг үтсэн болоогүй. Тэгээд өөр өрнө гэдэл зөндөл аргууд те яг хоол ингээд бэлтгэх юмнууд амархан болгоод үз гэсэн. Бид тээр бүх юмнуудаа хэрчээ бүх ногоонуудаа хөлтөөж хийгээд махаа яагаад нийлүүлэл хутгах гээд болохоор те будаага урдчлаа агшаа өргөчөндөө тавиад болохгүй байгаа хгүй. Тэгээд тэр ажиллаагүй. За тэгсэн чинь яг өмнөх эпизодераас нагийн нэг ярьжсэн юм байсан. Ямар аргууд туршсан бэ те бүгдийн тэр аргаа олтлоо туршиж заавал үрдөндө хөрнө гэд. Тэгсэн чинь битээр турсаар аваад тэгээд ингээ өөр юмнууд үзсэн чинь манай тэр найзууд юу гэж хэлсэн гэсэн чинь. Ихэнх лаг том мундаг рестораны тоогооч нар гадуур хоол иддэггүй штэ. Яагаад гэвэл галтгоонд юу болдгийг тэд нь мэддэг болохоор. Гэт хэлвээ. Манай тэр нөгөө хос найз юм маань эрэхтэн. Тэгээд тийм болохоор ер нь нэх ийм төлж байгаа мөнгөнд маань ийм хансан үн цэнэ өгөхгүй байгаа юм шиг санагдаад байдаг. Гэл ганцхан л өгүүлбэрнэ. Битэрийг өөрчилцөө. Одоо энэ 7 хоногт гэхэд битэр өн 7-р өнөөдөр баран ингээ 10-р удаагаа ч юм уу гаднаас ингээ хоол авч идэх байсан ч битэрийн 7 хоногт нэг ч гадуур хоол идэхгүй гэдэг. Кофе л худалдаж авсан. Тэгэл ягаа гэж бодсон ч угаасаа галтгаанууд амар муха заwaan байгаа. Ялангуяа энд Непал мэпалчууд их ажилтдаг шүү дээ. Энд тэгвэл би өөрөө ч стандарт ажиллаж байсан болохоор уг нь мэддэг л дээ. Тэгтээ тэр талаас нь бодоагүй. Заримдаа тэд 0 орчиход яг үндэ нэрэ гараа гахгүй хоол руу орж байгаа байж л идэх байхгүй юу. Угаасаа тэр чинь ямар ч айл туссан, ямар хүмүүжлийн хүмүүсийн ямар ч гэсэн бөөнөрөө тэр цаг мөчд орл нэг компанид ажиллаж байгаа болохоос тийм амар профессионал мэрэгжлийн хүмүүс бас биш гэж болно шүү дээ. Тэр тийм заwaan юмнууд ер нь зөндөө байдаг. Тэгэл заwaan шдээ гэл ботцсон чинь нөгөө хүсэл бүх юм өгч баг болсон. Тэгээ өнөөдөр хүртэл би амар бас нөө илүү цаг ажилласан гэж чадсан шүү дээ. Амар ядарсан их ажилтай байсан. Тэгэл би цайдчихв гэдэг бодлол төрхөн төрсөн. Тэгснээ за за амар муухай штт гэд. Тэнгүүд магадгүй өөр хүмүүсийн хувьд за санхуугаа хянаж үзэнгүүт болตก ч юм уу. Өөр хүмүүсийн хувьд зүгээр залхуураад байсан болохоор гадуур идэсэн байж магадгүй те. Битэрийг яагаад тэгж идэсэн мэдэхгүй амтнд нь л олчихсан байх гэж бодсон тэгэхээр. Тэгээд convenience Тийм, тэгээ convenience. Тэнгүүт яг тархиндаа л ганцхан л нэг өгүүлбэр битэрийг чинь аим өгчсөн. Одоо ерөөсө ямар ч гадуур хоол идэх мэдэх тийм сонирхол юу байхгүй болсон. Ийм юм сурсан. Тэнгүүт амар жижиг юм аа зүгт хүмүүсээ жижиг юм биш магадгүй. Гэхдээ эн чинь битэрийн ингээд цааштай явах одоо тэр нөгөө habit зуршлалт маань амар нөлөөлж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ ингээд ганцхан хоолн дээр ингэж ин гэж байгаа боловч миний ойлгож авч байгаа юм нь дараа нь битэр хүсвэл юугаа өөрчлөмөр вэ? Тэгэх юм бол битэр бүх аргуудаа хэрэгжүүлж байгаа нэг юм байгаа. Нү чиний хэлсэн шиг өөртөө итгэлээ сулгачих жоохгүй битэр. Битэр хүсвэл сольж өөрчилж болох юм байна. Гэтэ яг ганцхан 7 хоног те дараа 7 хоногч гэсэн идэхгүй гэж бодож байгаа нь идэхгүй баха. Тэн дээр болохоор намайг хамгийн их гадуур хооллогоо зогсоодаг юм нь эрүүл биш гэж боддог болохоор л ч юм уу. Тэр л юм байна. Тэгээ дээрээс нь мэдээ санхуугүй шүү дээ. Одоо ч бол гадар хоол ичих юм маргааш. Одоо энд чинь ер нь бол дандаа хоол авч өгдөг шүү дээ. Ажилдаа өдрийнхөө хоолыг. Тэгэхээр гадар хоол идчихэр чинь маргааш нь дахиад өдөр гадар хоол идэх болчих жоохгүй. Тэгвэл ингээл 2-3 өдөр дараалал хэрвээ гадар хоол идчихвэл ингээд өөрөө ботоод идэх байхгүй. Эм чи эрүүл биш хоол идэж чинь. Тэнгүүд гэртээ хийсэн хоол халаагаад идэхэд хэзээ ч бид нэр эрүүл биш байх гэж боддоггүй шүү. Ягаад тэгэхээр яг дотор нь юу уурсан, яаж болсныг ингээд хараад нүдэрэ хараа болгоцсон хүмүүс чинь тийг бодохгүй. Тэгэхээр тийм юм сурсан тэдэндээ айгүй баяртайгаа. Тэгээ Мельбурний Паска дашгаартай баярлаа. Гэтэл магадгүй энэ хүүхдтэй хүмүүс дэр гайг бах уу? Хүүхдтэй болохоор хүүхдтэй хүмүүс ер нь ол сонсоод байхад хүүхдүүд дэр нь гадуур холход амар хэцүү учраас тэгээд аянда амьдралын шаардлагаар холлохгүй болчих واخ. Магадгүй одоо бид нэр хүүхдүүд өөрсдөө хойлохнаа байгаа болохоор магадгүй тэр нь айлгүй их байгаа тах. Гэтэ яг гадуур холлох дэр бас заавал point биш ээж болж байгаа юм. Гэтэл яг хүүхдтэй хүмүүс байгаад тэрсээ тэргүй гадуур угаасаа идэх дургуй хүмүүс байж болно. Гэхдээ тэднэрт өөр засч өөрчлөлмөр байгаа юм байгаа бол эн чинь магадгүй ганцхан өгүүлбэрт яг тэр өөрчлөлт нь орж байгаа юм. Тэ. Тийм. Мэдмэр юм бэ? Тэр өөрчлөлт амар сонсон чи амар санагдчихлаа. Лаг тагооч нар өөрсдөө гадуур оол идэхгүй хэр чинь тэд нар одоо юу иддэг баах вэ гэхгүй өөрсдөө л хоолоо ээж иддэг баах нь шүү, тэ. Харин тийм өөрсдөө л иддэг баах. За. За нэгэн болсон чамд гоё сурсан юм өөр байна уу?
сурсан ч гэсэн зүгээр ойлж мэдсэн нэг аппликейшн байна. За. Тэр нь болохоор одын ойр сошиал медиа зүнд явсан сошиал медиагаас олж мэдсэн гэхгүй. А Harvard-ийн онлайн энэ там там нөгөө Ivy League-ийн сургуулиудын онлайн курсэд гэл онлайнаар яваад байсан хгүй. Тэгээд яг яваад утсан чинь тэтэрлүү ороод утсан чинь яг үндэ дээр үнгүү курсэд надад амар таалагдаагүй ч гэжтэй яг аваа сурчих юм байхгүй. Одоо зарим нь эрүүл мэндтэй холбоотой ч юм уу эсвэл хитрхи одоо мэрэгжлийн талтай юмнууд байсан хгүй. Миний хашаал өөр ч юм уу те. Тэгээд ихэвчлэн IT-ийн курс үуч юм уу. Тэгин жишээл Harvard-ийн 55-ын л үнгүү курс байсан. Яг ороод утсан чинь. Тэгээд тэрийг ингээд явж исэн чинь зүгээр edX гэдэг зүгээр application байд юм байна. А website edx.org. За. ED education л гэж байгаа юм шиг байна. Миний бодлоор л EDX. Тэгээд тэр аппликейшн болохоор яг тэр бүх одоо энэ дэлхийн там там сургуулиудын онлайн курсууд байдаг. Гэхдээ маш олон үнэгүй. Тэгээд зөвхөн чи сертификат авахд л мөнгө төлнө. Түүнээс үүс зүгээр л хичээлийн үзэ ч юм уу тэр ойлголтыг авахын тулд чи зүгээр л бүртгүүлэл тэрэнд нь сууж болно. Зарим бүр том сургуулиудынх нь юу болохоор тэр курсыг чи авснараа дараа нь тэр сургууль сурлаа гэж ботход тэрийгэ кредит тооцож болно. Болох юм бэлээ. Тийм. Тэгээд бүх сургуулийнх байдаг. Тэнгүүд одоо миний локейшн Австралид харуулж байгаа надад амарх Австралийн сургуулиудын тийм онлайн курсууд харагдаад лээ. Тэгээ ямар сэдвэр хайхад ер нь бол чиний бодож байгаа мэрэгжлийн ч юм уу чиний сонирхож байгаа талаар байгаа бүхэл курс дээлээ. Тэгэхээр нэг гоё сургууль сурал гэж бодсон шүү дээ. Тэрний ха гоё хичээлд нас сууж өгчлөх юм шиг. Тэгээ мэдээж тэр сургуулиас гаргаж байгаа юм чинь тэр сургуулийн багш нар бэлдэж байгаа тий. Тэгэхээр магадгүй тэр сургуулийн хөтөлбөртэй амар ойрлцоо байх магадaltaа. Гэтэ яг тийм одоо хичээлдээ нэтлэх юм байна гэсэн үг биш. Гэтэ ядаж ерөнхийдөө иймэрхүү чиг хандлага юм эднэр үздэг юм байна ч юм уу тий. Зүгээр л нэг зүгээр өнгөрөөмөргүй байгаа бол иймэрхүү юм хийвэл гоё юм байна гэж бодсон. Ялангуяа одоо энэ үед гэртэ байгаа хүмүүс тийм юм бий гоё гэж гарч чадахгүй байгаа юм чинь тий. Монголд байгаа хүмүүс хэрвээ мэдээг бол энд одоо нөгөө нэмэлт хязгаарлалтууд гарч ирээ тий. Гадуур 2-оос дээш хүн явж болохгүй болсон. 2-оос дээш хүн явж ивэл цагдаа ирээд юу н торгоно гэж байгаа. Гэртэ хүн ирж болохгүй. Тэгээд яг гэр бүлийн хүн нэг гэр бүлийн хүмүүс ирэл болно гэж байгаа тий. Тэрнээс ш ер нь бол айгүй хатуу болж эхэлж байгаа. Тэр ингээ гертэл байдаг болж байгаа. Тэгэхээр илүү их цаг хугацаа Монголч гэсэн тэмрэх байгаа штеп хүүхдүүдийн сургууль их сургуулиуд амарсан. Хүмүүст бол гертэ байгаа хугацаа амар их болсон болохоор одоо янз бүрийн юм хиймээр байна гэсэн хүмүүс байгаа штеп тий. Тэгэхээр зүгээр сонирхоод үзэрэй гэл зүгээр юм энийг магадгүй мэддэг хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ мэдхгүй бас би одоо дүнгийн сайхан олж мэдсэн штеп. Яг Харвардын үнэгүй курсууд л гэж байгаад байгаа болохоос зөвхөн Харвард биш бүх сургуулийн юм үнэгүй курсуудыг нэгтгсэн юм юу байна. Тийм нэг гоё сурч үзмээр юм байна. Энийг ингэж төсөөлвөл чи төсөөлөрөө заяа. Ийм хүүхэлдэйн кино заяа. Ийм нэг дээр үеийн пингвин мингүүтэй хүүхэлдэй гэдэг чинь тийм. Тэрэн шиг тийм хүүхэлдэйн кино. Тэгээд ингээд ийм чичгэн бондгор ийм монгол гэр шиг гэрнүүд заяа. Тэгээ яг адилхан хэлбэр төстэй юм бахан хүмүүс ийм хүүхэлдэйний дөрүүд. Тэгээ байжсэн чинь нэг ай яваал. Тэг ямар ч хамаагүй нэг ай яваал. Бүрээн дууч юм уу. Тэнгүүт бүгд гэрлүүгээ ингээд жүг ингээд бүгд ороод тэтэр ингээд ийм тэр хэсгийн оо бахан гэрнүүд байгаа тална ингээд хов хосон бүгд гэртэй байгаа. Тэгэл ингээл нар нөгөө нэг хүүхэлдэйн кинон дэр гардаг шүү дээ. Ингээл нар гараал сар гараал ингээл өндөр шин олоод ингээл амар бол ингээл өнгөрөөл тэл тэр хонд хүмүүс гарч ирэхгүй байгаа л байгаа. Тгээ байжсэн аа буцаад ингээд гарч ирсэн чинь ингээд хүмүүс бүгд ваа гэнг ингээд шокнд орж байгаа нэг хараад. Тэг яасан гэсэн чинь ингээд зарим нь амар гой бийтэй болсон. Бүр ингээм амар супер яг тэр хүүхэлдэйн киноны хүмүүсийн хувьд ингээ харахаар ингээ бүр төгс бий. Зарим бүр ингээд амар юм одоо тэр хүүхэлдэйн киноны хэмжүүрээр те ийм сонин бийтэй ч юм уу сонин царай мэрэгтэй болсон. Тэгж гарч ирээ бүгд ингээ гайхчаа. Тэгээснээ яасан гэсэн чинь тэр гэртээ ингээ нар сар ингээ өнгөрөөдсэн хооронд тэр хүмүүс ингээ дотор нь юу байгааг бид нар мэдэхгүй штэ. Тэг яасан гэсэн чинь тэр хүмүүс зүгээр өөртөө ингээ хөгжүүлсэн. Ингээ өөртөө ингээ шинэ нэг ном шинээр унших болгонд нэг булчин гарч ирдэг ч юм уу. Яг зүгээр тэр нь тэгэж хэрвээ гаднаа харагдахаар байдаг бол эсвэл нэг шинэ хэл сурангуут бүр одоо яадаг чинь нэг бие нэг юм ингээ өөрчлөгддөг. Яг дотроо ингээ тархиндаа хийж байгаа юм хэрвээ нүдэнд ил харагддаг байсан бол тэгээ тэр ингээ би яг бүгд адилхан гэрте орсон хойгуура зарим зүгээр юу ч хийгээгүй байж байгаа гарч ирсэн чинь ингээ улам амарлцсан. Тэгвэл яг үндэ юу болсныг бид нэгэ тархинд л өөрчлөгдж байгааг бид нар мэдгүй шүү дээ. Хэрэв тэр нь ил гардаг бол зарим нь амар болсон чинь зарим бүр амар гой төгс бийтэй болсон. Тэг яасан гэсэн чинь тэр нь зүгээр өөрийгөө хөвчүүлсэн.
би надад амирсан тэгж төсөлөгдөд байгаа байхгүй юу. Тэнгүүт одоо энэ ингээд бидний гэртээ бүгд бай. Гадуур битээ гар Монголд тэ ямар амьдгүй. Ер нь тэ Европ маа Европ бүгд л юм байгаах те. Америк энэ төр гэртээ байгээд тэгвэл бид нэр бүгд гэртээ байгаа. Зөндөө олон хүмүүс юм аа ингээд туртай юм аа идээд Netflix-ээ үз. Netflix үзээд яхав мэдээж юм сурна гой байна. Гэхдээ өөрийгөө хэрвээ тэр хөгжүүлж байгаа зүйл чинь ингээд би энэ дээр чинь гарч ирдэг байсан бол яг саний тэр нэг хөглтэн кино шиг дүр төрх карантины дараа байх гэдэг байхгүй. Тэмүүд энэ бол яг мэдээж хэцүү зүйлүүд байгаа. Тэг хэцүү бид нэр өөрчилчдахгүй бол тэр нь тэг зүгээр эвлэрэнгүүтэй. За тэгвэл одоо би юу хийх үү? Гээд тэгээд дуусаад гарч ирэхэд нь амар гой өөрийгөө хөгжүүлсэн. Тархиндаа нэг нуглаа нэмсэн. Ямар нэг юм мэдтгүй байсан юм аа. Арай нэг өөр өөрийнхөө өөр төвшний хүн болоод ингээ гой гэрээсээ гарч ирвэл амар гой санагдаад байгаа. Энэ таг мучиг жоохон эргээр ашиглаад тгээ гараад ирвэл амар гой болоо. Тэр EDX руу орж үзье. Тэндээс гоо. Би бол IT-ийн зүгээр бүр амар янз бүрийн код мод бичээ сурахгүй ч гэсэн ер нь бол баг зэрэг юмнууд сурах гэж бодож байна. Тэр бол юунд дээр Harvard-ийн юунд дээр бэл. Тэр нь introduction гэдэг ер нь бол амар entry level курсууд байна гэж би ойлгосон. Тэг яг та нар өөрсдөө яг ороод үзээрэй. Тэгээ хүсвэл магадгүй бас дайггүй юу байвал тэрийг CV-н дээр нэмэхэд бол тэр онлайн certificate-ийг авчих юм бол тийш үү. Магадгүй нэг CV-н дээр чинь нэг additional юм болчих. Гой сургуулийн тийм сургуулийн тийм болчихно. Тэгээ дээрэс нь өөр чи үнэхээр тэр курс чинь таалагдчихвэл бас магадгүй өөрийг урамшлаад тэрийг авч болох шүү дээ. Тий. Тэгээ ахгүйсэн ч гэсэн зүгээр юм мэд. Өөрийнхөө мэдлэгийг тэгж тэлж болох нэ. Тэгээ юм мэддэг хүмүүс нэг цан нэх гоё гэдэг тий. Яаж тийм болт юм бэ? Эмсэн нөө. Яг заавал юм ингээ мэддэг тэр юмаа мэдлэгээ ашиглахгүй байгаа ч гэсэн зүгээр ингээ юмыг харж байгаа үнцгэн ч юм уу асуудлыг нэг хараад шийдэж байгаа ч юм уу асуудлыг ингээ дотор нь задлж анализ хийж байгаа ч юм уу нэг өөр амар гоё санагддээ тий. Тэгэхэр гоё юм сурвал гоё. Гэтэе баян бишээ. Битээр тийм амар бас байнга амар сураад байдаг. Хэрвээ энэ хүртэл сонссон хүмүүсээ бол гоё амар гоё юм хэлээ. Тэр баян ингээл хөгжиж сурыг гэдэггүй хаая бүр би яг сурч яах юм гэд тэгж боддог тийм яг яагаад хүн хөгжих ёстой гэж энэ зүг амар тийм боддог оршия тийм зүгээр яагаад би оршиж болохгүй гэж бол амар их боддог тэгэхээр яг ойлгох тэтэл хөгжүүл гоё л доо жилийн дараа яг энэ байдалтай яг хойлоо ингэсэн суудсан яг энэ сэтгэв ярьж ивэл амар эмгэнэл үстэй юм бол тийм Тэгээ тийм байна. Тэгээд Nomio-ийнхаа цагт цагаарсанд маш их баярлалаа. Та бүхэн Nomio-ийн хоолойг дахиж нэлээд хитэ удаа сонсох байх гэж бодож байна. За. За баярлалаа. Намаг үрж оролцуулсан баярлалаа гэж.